Сайн байцгаана уу? Байгалийн түүхийн музейн цуглуулгын цомог 3 маань хэвлэгдэн гарах гэж байна. Тухайн номонд маань арьсан далавчсан шавжийн талаар өгүүлэх болно. Музейн сан мөрөгт 1900 орчим харьсан далавчсан шавж хадгалагдаж байдаг. А үүнээс 1905 онд Кославын цуглуулсан далбаалаг эргэх бол хамгийн эртний харьсан далавчнаар тооцогддог. А тухайн харьсан далавчныг Монгол орны нутаг дэвсгэрээс цуглуулсан байгаа. Энэ цомогт хайрсан далавчсан шавжийн биеийн онцлог бүтэц, тэгээд тэдгээрийн хүйсийн ялгаатай байдал, өнгө үзэмж, мөн хайрсан далавчдын хэлбэр төрсийг харуулсан онцлог шинжийг дурдах болно. Цомгоо авахдаа бид эрвээхэйн талаар лекц, боловсролын хөтөлбөрийг бол бэлдсэн байгаа. Тэгээд энэхүү цомгийн нээлтэн дээр та бүхнийг хүрэлцэн ирэхийг урьж байна. Лекцэндээ суугаад боловсролын хөтөлбөртөө хамрагдаарай гэж урьж байна.